Зэрэг юу ярих вэ гэхлээр зэрэг ба шүү дээ, тий. За, энэ гурав бол угаасаа үндсэн суурь бүтээгдэхүүн, туршаад үзэх, бүх насныхаа хэрэглэх боломжтой. Чийгшүүлэгч, тий, гол үйлчилгээ нь чийгшүүлэх үйлчилгээтэй. Арьсны одоо өнгөн давхрыг бол маш гоё чийгшүүлж өгдөг. За, хэрвээ гүнлүүгээ эсрүүгээ оруулъя, арьсаа бүр эд эсийн төвшөнд тижээе, усалъя, тий, сэргээе, эрүүлжүүлье гэвэл юу хэрэглэх вэ гэвэл манад энэ Арус гээд энэ цуврал байгаа. Дээрээс нь нөгөө эрмөөзрийн цуврал гэдэг улаан цуврал 50 нэмхий. За, тэрийг би дэрэгдээ аваагүй байна. За, энийг бол би одоо хэрэглэж байгаа бүрэн set ээр нь энэ бол үнэхээр гайхамшигтай set. За, ингээд set ээр олохлоор зэрэг 155 болцсон байгаа шүү. За, энийг үзээд авал тэрлээдтэй, угаасаа минад Америкт цөөхөн бэлэн байгаа. 2 3 set л байгаа. За, ингээд та нарт байгаа. За, энэ болохоор зэрэг цайруулах, чийгшүүлэх, арьс чангалах үйлчилгээтэй. Бүр арьсны гүн рүү н орж эсийн түвшинд нь хүрч үйлчилдэг. За, тэгээд магадгүй та одоо, тий, бид нар юу яасан бол, тий, хүчтэй хими бодис ихтэй бүтээгдэхүүн, янз бүрийн чангалах, татах, тий, эсвэл янз бүрийн тарилга марилга хэрэгэлсэн бол энэ тэрий чи сайхан эрүүлжүүлж өгнө. Эхний ээлжинд жоохон асуудал гарч магадгүй. Яагаад тэгэхээр тэр хорыг чин гадагш нь татаж гаргаж байгаа учраас. За, тэгээд тэрийг сайхан бүгдээрээ туслах serum, янз бүрийн юмнуудаа хэрэглэж байгаа даваад гарчглаар энэ бүр арьсыг гүлийтэл татна. Тэгээ булчингийн массаж, gua sha юм уу, эсвэл дизайн массажтай хавсраад, за, эсвэл нүүрний йогтой хавсраад хийгээд үзээрэй. За, арьс ингээд чангаараад татагдаад ирэн заяа. Арьс өөрөө ингээд маш гоё татдаг. Тэнгүүд энэ бүтээгдэхүүн чи өөрөө бүр эд эсийн төвшөнд булчин руу очиж үйлчилж байгаа. Тэгэхээр зэрэг сайхан массажлаад өгөхөөр зэрэг яг л нөгөө нэг татуулсан юм шиг, яг л нэг болцоолгоод тарилга хийлэгдсэн юм шиг, тий, түнтэй л ботокс чихүүлсэн юм шиг тийм л байдаг. Одоо гадуур хүмүүсийн бичлэгийг хараарай. Ботокс чихүүлчихэл та нарт нүүрний йог заагаал байна. Ботокс чихчээ та нарт үрчлийн эсрэг бүтээгдэхүүн зараал байна. Тэрийг хараарай, за. Тэгээд зарим хүмүүс л ялгаж байгаа шүү дээ. Зарим нь ялахгүй тэрэнд шуураад байна. Яг тэрэн шиг түнтгэр болох гээд. Гэтэл тийм бүтээгдэхүүнүүд хизээч арьсны гүн рүү ордоггүй. Арьс өөрөө маш ухаалаг системээр, хүний бие махбод ер нь айгүй ухаалаг. Юу оруулах уу, юу хүлээж авах уу, юу хүлээж авахгүй гэдгээ мэддэг штэ. Тэгэхээр зэрэг арьс бас яг тийм байхгүй юу. Тэгэхээр тэр химийн элементтэй хүн одоо янз бүрийн тийм бодистой бүтээгдэхүүнээ чи арьс ингээ өнгөн хэсэгтээ түгжээ хайчдаг байхгүй. Тэгээд ирэхлээр зэрэг манай бүтээгдэхүүнийг хэрэглэхээр шингэхгүй байна гэж яриад идэг байхгүй. Арьсны өнгөн дээр шингэхгүй байна, ялцаацсан байна гэд гялаагаад анх удаага тостой босч ийн энэ төр гэд тийм яриад байгаа. Тэр чинь ердөөсөө л тэрэнд арьсан дээр чинь блок үүссэн байна. Тэр блокоо гаргаж тайлаа. Тэгжээж арьсаа эдисийнхаа төвшинлүүд юу яа. Тэгэхгүй бол нас ахаад ирэхлээр зэрэг энэ тент чинь хонхоогоо заа юу. Яагаад гэвэл булчин руугаа очиж нөгөө гүн рүүгээ тижэл авахгүй болохоор зэрэг тэр тижээлгүй хэсгүүд чинь нөгөө эластин, одоо коллагена нийлэгжүүлж чадахгүй байгаа учраас тэр тижээлгүй хэсгүүд чинь өөрөөсөө ингээд нөгөө шим тижээлгүй болоод ирэхээрээ зэрэг ингээ хатаад орж байгаа. Тэгээ энд эндээ хонхор үүсгэн ингэж ингээд сони хэлбэрт орчдөг байхгүй юу. Тэгэхээр тэрнээс нь өмнө урьдчилан сэргийлээд газ тэр блоко тайлаа, тий. Тэр нэг юм ингээд сайхан эрүүлжүүлээд өгөл дөө, нэг сарл шаардсан шүү дээ угаасаа. За, тэгэнгүүтээ сайхан гүн рүү энэ хиттэй энэ, тий, 40-оос дээш бол 50 нэмхий мөөзрийг аваад хэрэгэл, эсвэл энэ зөөлөн гэж байгаа бол энэ Арусын цувралыг аваад хэрэгэл. За, 30-аас дээш бол энэ Арусынхаа цувралыг сайхан хэрэглээд, а янз бүрийн асуудал байхгүй, сайхан үрчлэнээс сэргийл яг бол энэ шар цувралыг бас аваад хэрэглэх боломжтой байхгүй юу? Энийг би бүр дахин дахин хэлж байгаа, бичээд байгаа, яриад байгаа. Тэгээд та нар маань бас авах гэхээ ухаанаар хандаарай. Бус бүтээгдэхүүнийг муулах гэсэнгүү яг л бодит байдлыг хэлхийг, ойлгуулахыг хичээж байгаа шүү. За, миний хувьд бол одоо хамгийн одоо амьдралдаа анх удаа нэг бүтээгдэхүүнийг ингэж 3 жил орчим хэрэглэж байгаа. Ерөөсөө тууштайгаар. За, гэтэл ерөөсөө би одоо үдийн насанд, магадгүй миний насан дээр, те, 40 байгаа гэхэд чинь ботокс хийлгэх шаардлагатай болж байгаа. За, янз энэ тэндээсээ татуул нууц муцсан гэд ингэж ингэж зөөвч мөх шаардлагатай болдог хүмүүсийн бол янз бүрийн арчилгаа хийхгүй, нүрний gua sha хийхгүй, бүтээгдэхүүнээ зөв сонгож хэрэглэхгүй бол. Гэтэл надад ердөөсөө тех шаардлага байхгүй. Зүгээр хэрэглэх тусмал улам арьсыг чинь гүлийлгөө чангалаад байдаг. Тэрвэрээ л манай бүтээгдэхүүн давуу талтай. Тэгэхээр энийг хүн болгоо ойлгоосай гэд дахин дахин яриад байгаа шүү. За, тэгээд хэрэгтэй хүмүүст нь share хийж хүргээрэй. Баярлалаа энэ хүртэл үзсэн. За, бичлэг үзэх хүчин мэндийг хүргэе. За, энэ удаагийн бичлэгээр Skin Dogs-ийн бүтээгдэхүүнүүдийн ялгааг нь ярья. За, жаахан ярьчихъя. Тэгээд бас боломжуудыг нь бичлэгээрээ хүргэнэ. За, тэгээд сүүлийн үед хэрэглэгчид маань нэлээд нэмэгдэж байгаа. Ялангуяа 50%-аар авах одоо нөгөө боломжтой гэдгийг ойлгосон хүмүүс маань нэлээд гишүүнчлэл үүсгэх хандлагатай болсон. Тэгэхээр зэрэг тэрэн дээр тулгуурлаад мэдээлэл хүргэх хэрэгтэй болоод эрхлэгчид нэмэгдэнгүүт бас дагалдах асуудлууд бас нэлээд байж байгаа. Тэгэхээр чадах хэрээрээ тайлбаруудаа дор дор нь хүргээд байя гэж бодож байгаа. За, тэгээд Skin Dogs хэрэглэдэг хүмүүстэй энэ хуудсыг та нар маань бас хуваалцаарай. За, миний хувьд бол янз бүрийн одоо реклам сурчлагаа гэхээс илүү үнэн бодит үр дүн, одоо бодит үр дүнгэл хүмүүст хүрэхийг хичээдэг. Элдв маяг чимэггүй, гой гангуу өгөхгүйгээр зөвхөн өөрийнхөө үр дүнгээр бусд хүмүүсийн үр дүнг болвол хуваалцаад ингээд хүрэхийг хичээдэг байгаа. За, энэ гурван бүтээгдэхүүн бол суурь бүтээгдэхүүн. А хэрвээ Skin Dogs сонирхож байгаа бол энэ гурыг эхлээд хэрэглээд үзээч гэж би хүмүүст санал болгодог. За, тэгээд энэ гурваас энэ хоёр бол бүх насныхан хэрэглэх боломжтой. Яраагаас одоо 80 настай хүртэлтэй, бүр насны хязгааргүй шүү дээ, 80 настай гин. За, тэгээд яагаад тэгж ярьж байгаа гэхээр зэрэг би энэ савнгаар хүүхдтэйгээ харшлыг зүгээр болгосон. За, энийг маш олон хүмүүс үзэх байх. Тэгэхээр зэрэг бартам хэлчихье. Манай хүүхэд ой гартлаа ерөөсөө маш их тийм тууралттай байсан. Нүүр, хатар, чээж, өхөл гээд битүү тийм улаан тууралттай байдаг гэсэн, маш хүчтэй хормоны гаралтай тоснууд хэрэгэлдэг байсан. А хэрэглэж хугацаанд зүгээр байдаг байсан ч гэсэн хэрэглэгээ болчвол эргээд ингээд ус шүүрээд шамбаралдаад гардаг байсан. Аа, тэгээд миний энэ Skin Dogs-ыг сонгох гол шалтгааны нэг нь бол ердөөсөө энэ саван байсан. Тэгээд дээрэс нь пробиотик болж таарсан хоёр л бүтээгдэхүүнээр би бүтээгдэхүүнийг сонирхож эднийд одоо орж исэн. Одоо бүтээгдэхүүнийг сонирхоод эднийд түншилжсэн гэж хэлж болох юм тий. За, тэгээд чигшүүлэх тос бол хүүхэд бас хэрэгжилж болдог. Эхний ээлжинд би хүүдээ биенд нь түрхэж байгаа. Зүгээр олонгууд нь бол өөр тусаар сольсон. Энэ маань бүр 1 2 түрхэл дуусчих юм шүү дээ хүүхдэд. Тэр том биеэр нь ингэж түрхлээр чинь зэрэг. За, ийм байгаа. Тэгээ за, энэ савнгаар яадаг вэ гэхлээр зэрэг нүүрээ угаана, шүдээ угаана, үсээ угаана, биеэ угаана. Би өөрөө бас харшилтай байсан. Нарны харшилтай, ядархаар гардаг тийм нэг бас нэг цэврүүтэй усан туралтууд байдаг байсан. Гар үений хэсгүүдээр ингээ гарын салаа малаа энэ энэ минийгээр ингээ гарчдаг байсан. Тэр ерөөсө сурггүй болсон 2 жилийн хугацаанд. Тэгээд магадгүй тэр пробиотикны ч баах, энэ савнгийнх бол би савнгаар үсээ угаадаг, эмэгтэйчүүдийн гадна угаалга хийдэг. За, нүрээ угаана, сух цавиа угаана. За, тэгээ гар хөлөөгөө бүх хэсгээ угаана ерөөсөө. Манай өрөөнд энэ савнгаас өөр нэг олон бүтээгдэхүүн байдаггүй. Тэгээ сүүлийн үед шүдэ угааж байгаа. За, тэгээд яасан гэсэн чинь манай нэг үннийг хэлчихэд нүүскэнийг хэрэгэлдэг байсан ихч маш олон аппарат, 3 аппарат авсан гэж байгаа байхгүй тэндээсээ. Тэгээ 3 аппарат аваад хэрэгэлдэг байж байгаад сүүлд жил гарны өмнөөс ахаа жил жил хүрээгүй мэн, өнгөрсөн хавраас эхлээд Skin Dogs-ыг хэрэглэж эхэлсэн. За, тэгсэн чи яасан гэхээр эхлээд савн энэ гурвыг хэрэгэлдэг байсан юм. Тэгэнгүүтээ нөгөө нэг нүүрэн дээр ингээ үүссэн бор нөсөөнүүд нь арилаад бүдгрээд задраад эхлэнгүү 50 ойрынх нь хэлсэн гэж байгаа байхгүй. Арьс чи айгуу гоё цайрч байна. Та юу хэрэглээд байна гэд. Тэгээ бүтээгдэхүүнээ яг 50 нэмхийн бүтээгдэхүүн дээр нөгөө нэг сонголт хийгээд, тэндээсээ сонголт хийгээд бүтээгдэхүүнүүдээ бүр нэр нь хэрэгэлдэг. Маш олон серумыг хэрэгэлдэг. Бүр серумнууд амар дуртай. Тэгээд тэгсэн чинь тэр ихч маань тэгжсэн, үнэхээр нүүр гоё байна. Янз бүрийн аппарат хэрэгэлдэг байснаас илүү гоё байна. Бүр ингээ V-line гараад арьс маань ингээ цагаан болцоод надаа нөсөө байхгүй. Тэг эргэн тойрных нь одоо араасаа орж ирээд байгаа байхгүй юу. Тэр их чи араас тэрийг оруул, энийг оруул, миний нүрийг ороод одоо нөгөө хараад орж ирж байгаа гэл. Тэгээ өөрсдөө тийм нөгөө ихч чи өөрөө 50% авдаг болсон болохоор найзыгаа дүүгээ ингээд 50%-аар авахуулаад хүргэцэн. Тэгээ амар натаа наадгүй эднэр өөрсдөө бүтээгдэхүүн хөнгөлтөө ав гэд амар мундаг тийм ихч байдаг.